энд зааснаас бусад тусламж үйлчилгээний төлбөрийг тухайн иргэнээс авна гэсэн байна. Тэгэхээр тэр 24-ийн 6 заасан үйлчилгээ чинь өмнө нь хуулиар даатгалын хуулиар зохицуулагдж байсан robbery fails санхүүжилтэд авдаг болсон үйлчилгээнүүд нь хасагдаад иргэдээс авах төлбөрийн хэмжээ төлбөрөнд төлдөг үйлчилгээ бүтээгдэхүүнийх нь нэг төрөл нь нэмэгдээд ороод ирж байгаа юм биш үсттэй. Тийм байхгүй юу гэдний тодорхой урах. Иргэд нөгөө эрүүл мэндийн тухай хуулийн хууль нөгөө том хууль нь байхгүй байгаа учраас бол мэдэхгүй байна. Зүгээр 26-гийн 24-ийн 6-гийн 9 зааснаас бусад одоо үйлчилгээний төлбөрийг иргэнээс авна гэдээ ороод ирцүүлж байгаа юм гайхаж байгаа. Тийм иргэнээс авах төлбөр үйлчилгээ нэмэгдэж байгаа тийм үйлчилгээ дэр байхгүй үсттэй гэж. Нэг талаа нөгөө талдаа бас нэг саяныхаа асууж байгаатай бас яахан эсэргдүүлж болчихгоо нэг иргэдийг эрт одоо онцлох үйлчлэг шинжилгээ онцлогоонд одоо хамруулах халдвар төвчний эсрэг дахлаажуулалт нь хамруулах гэдэгэд бас үйлчлэгнүүд эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэхээр бас нэмэт нэмж орж иж байгаа юм байна. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын сангаас үзүүлэх санхүүжүүлэх зардлыг хэмжээ нэмэгдээд төр нөгөө хариуцдаг санхүүжилтийн хэмжээ нь хэвээрээ үлдчих юм одоо асуудал бий юу? Хэрвээ тэр үйлчлэг онцлогоо шинжилгээнд халдвартын одоо өвчний дахлаажуулалтанд тэр хамруулах асуудал бол нь эрүүл мэндийн даатгалаас санхүүжих хэрэгтэй юм уу? Эсвэл ерөөсөө төр хариуцах санхүүжилтийн хэмжээнд дээр нэмэгдээд төр одоо зардлыг шууд одоо аваад хариуцаад явах юм одоо үйлчлэг биш үү? Энийг одоо бас яаж одоо тооцож сангийн яамтайгаар тооцоогоо тохирч явж байгаа юм гэж. Гурав дахь асуудал нь энэ эмнэлгийн засгийн их хурлын засгийн газрын бүтцийг баталсан тогтоолд өөрчлөлт оруулах гэж байгаа юм байна л да. Энэ эмнэлгийн хяналт эмнэлгийн хэрэгслийн одоо хяналт хариуцсан зохицуулт хариуцсан агентлагтай болох юм л да. Тэгэхээр ийм одоо бас агентлаг шинээр байгуулах төсөв санхүүгийн боломж юу нэн ковид мовид гэж ахын төсөв санхүү хэмнэн гэдэг нөгөө талд ингээ шинээр одоо бас ингээ агентлаг одоо байгуулаад их юм одоо шаардлага байгаа юм. Хичнээн хүнтэй агентлаг байгуулахад тооцож байгаа юм. Төсөв санхүү нь одоо хэр хэдэн хэмжээний нэмэлт их үүсэл шаардах юм. Эсвэл одоо байгаа бүтц дээр шинээр оронтой нэмэхгүйгээр одоо байгаа бүтц дээр төчиглээд агентлаг байгуулах гэж байгаа юм уу? Шинэ оронтой төсөв нэмэхгүйгээр агентлаг байгуулах гэж байгаа юм уу? Эсвэл цоошинээр одоо 50-60 хүнтэй тэгээ төсөв дээр нэмэлт ачаал ирсэн юм агентлаг байгуулах асууд ярьж байгаа юм уу? Энэ эмнэлгийн хэрэгслийн хяналт хариуцсан агент гэхлээр би бол ерөнхий хяналт чинь нэгдсэн нэг тогтолцоотой мэрэгжлийн хяналтын ерөнхий газар дээр явж байгаа шүү дээ. Одоо бол яамдууд дээр бол энэ хяналтын асуудал байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ мэрэгжлийн хяналтынхаа энэ ерөнхий хяналтынхаа тогтолцоог өөрчлөх гэж байгаа юм уу? Ийм одоо бас энэ хяналт хариуцсан агентлаг зайлшгүй шаардлага байна уу гэсэн юм гурван асуулт. Ерөн 5 дугаар микрофон дээр эрүүл мэндийн сайд мөхсөө хариулъя. За шинэ зэрэг гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ 24-ийн 6-гийн 9 дээр орсон заалтын дагуу л одоо бас энэ өрх анх шатны төсөмж үйлчлэгээ үзүүлэхэд ямар нэгэн иргэнээс авах төлбөрийн хэмжээ бол нэмэгдэхгүй. Нөгөө даатгахгүй иргэдээс бол яаралтай энэ нөгөө төр даадаг төсөмж үйлчлэгээс бусад үйлчлэгэнүүдэр бол төлбөр авна шүү. Төлбөртэй шүү гэсэн зүйлийг тодтогч гэсэн юм заалт байгаа. За энэ хоёр дахь асуулт энэ дархлаажуулалтыг энэ халдвар төвчний үед вакциныг эрүүл мэндийн даатгалаас даана гэдэг энэ асуудлыг бол сангийн амнаас нэмэлтээр оруулсан. Тэгэхээр энэ маань бол ер нь бас яг эрүүл мэндийн даатгал дээр одоо санхүүжилттэй дийлэхгүй байгаа энэ үед бас энийг эрүүл мэндийн даатгал руу бас нэмж ингэж оруулж өгөх нь бас зөв гэдэг дээр бас эргэлзээтэй байгаамаа яг үүнд. За гурав дахь асуудал энэ агентлаг байгуулах асуудал байгаа. Энэ дээр энэ эмнэлгийн хэрэгслийн агентлагийг бид бүхэн тусад нь байгуулах юм а. Ер нь гэхдээ энэ бол орон тооны хувьд нэмэгдэх юм юу бол байгаа. Гэхдээ бид нэг агентлагийг байгуулснараа ийм эмнэлгийн хэрэгсэлд гарах төсөв мөнгнөөс хэмнэх зардал нь бол тэр агентлаг дээр нэмэгдэж байгаа хүний орон тооноос бол хэд дахин илүү юм төсөв мөнгөийг хэмнэх боломж байгаа. Бид бүхэн одоо манай улсын хувьд бол одоо
им цөөхөн амтай энэ им имлгийн хэрэгслийн энэ бизнесмен маш их тоогоор яригддаг. Ингэснээр бид бүхэн энийг бол хямд өртөгт одоо авж байгаа хямд өртөгтөөр авах ийм боломжийг нь зохицуулдаг. Агентлогийн нэг чиг үүргэн тийм байх хэвээр. А хоёрдугаар гэх юм бол орж ирж байгаа ийм имлгийн хэрэгслэлдэр хяналтаа тавьдаг ийм байгууллага байх. Тэгэхгүй бол одоо эрүүл мэндийн яамд зөвхөн ийм имлгийн нэг хилтэс байгаад байгаа. Нэг 4 5 үнтэй. Энэ маань улсын хэмжээнд орж ирж байгаа ийм имлгийн хэрэгслийн одоо энэ чанар энэ үнийн хөөрөгдөл төр бол яагаад ч хяналт тавьж дийлэхгүй байгаа юм аа. Тэгэхээр энэ агентлогийг бид бүхэн байгуулснараа ер нь төсөвт тийм дарамт болохгүйгээр илүү бас ийм имлгийн хэрэгслийн одоо энэ худалдаа авах үйл ажиллагаан дээр өшөө илүү хямлт гаргаж ажиллах ийм боломж бүрдэнэ гэж ингэж харж байгаа. За баярлалаа. За урлаг төр сайд нэмж харуулъя. Чинзэрэг сайд энд 24-ийн 4-ыг зааж хэлж энэ л да. Эрүүл мэндийн байгууллага, эрүүл мэндийн даатгалын иргэнд зүйлсэн энэ хуулийн 24-ийн 6-9 заасан тусламж үйлчлэгээс бусад тусламж үйлчлэгийн төлбөрийг тухайн иргэнээс авна гэж. Энэ зүгээр даатгалын иргэний анхны шатны тусламж, яралтай тусламж, төргийн тусламж, халдвар төлөх тусламж эрхийг нээж өгч байгаа. Одоо л манад бас даатгалын олон хүмүүсд байгаа шүү дээ. Гадаад одоод мэрэгчлэнүүд ч байдаг юм уу? Бас даатгалыг төлөөгөө явж байгаа хүмүүсд. Тэгэхээр тэр эрүүл мэндийн үйлчлэгээ мөнгө төлөд авах эрхийг нь энэ дээр нээж өгч байгаа заалт 24-4 гэдэг хэлмээр байна. За агентлогийн асуудал дээр бол бид нэр яг нэг үйлчлэг дээр энийг бол хийх ёстой юм байлээ. Өнөөдрийн хүртэл бид нар нэлээд бас л эрүүл мэндийн салбар ялангуяа энэ эмтэй холбоотой, эмт тойрсонтой холбоотой асуудлууд айгүй эмзэгсэд байдаг. Одоо энэ дээр нэг судалгааны дүн байгаад байна. Одоо хилээр орж ирсэн үн дээр нийтдээ 68% нэмэгдэж им зардаг. Им. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын жишиг үнтэй харьцуулаад авах юм бол им бол 5-6 дахин өндөр байна гэдэг ийм судалгаа энэ дэр гаргаад ирсэн байж. Тэгэхээр бид нэр энэ дураараа энэ имийн үнийг тогтоодог энэ асуудлыг бид нар цэгцэлж өгөхгүй бол энэ үндсэндээ яг нэг үйлхэд зэрлэг капитализмараа өнөөдөр хүртэл явж байгаа гэх юм олон газар. За дараагийн нэг зүйл нь энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хийсэн судалгаагаар шүү. Орж ирж байгаа импортын 3 эмийн 1 нь хурамч гэж гарч ирж байгаа. Тэгэхээр энэ дээр яах аргагүй бид нар яг эмийн асуудлаар чиглэсэн энэ агентлогийг байгуулад ажиллаад явахгүй бол үний цаан олон одоо хүний эрүүл мэндийн асуудал заавс карманаас нь гарч ирж байгаа мөнгө ийм зүйлүүд бол байгаа. Өмнөх жилд бас энэ нилээдгүй бол ажлууд хийгдсэн байгаа. Одоо нөгөө цахимаар хийдэг энэ гэнэлт ясан. Энэ дээрээ үндэслээд бид нэ дараагийн шатны энэ арга хэмжээг бол энийг бол авч хэрэгжүүлэх нь зөвөө гэж үзэж оруулж ирж байгаа маа гэдгийг одоо оруулж ирж байгаа гэдгийг хэлье. За, Жамплын Гамбатар гүшүү асуулт асууя. За, энэ төсвийн дотгол хилцэж эхэлснээс хойш би бас нэг асуулт асуугаад байгаа юм л та. Тэгээд банк орон дээр төрийн байгуултын банк орон дээр